Үлдэж газарт гээгдээ юу хүү минь? Хөөх мөнх тэнгэрийн нүрүүлэх чимээг олж сонсов чи хүчирхэг Монгол улсыг цогцлон үлдээх гэж би орондоо орох завгүй, олзолдон бол аалдаж, хөнжилдөө орох завгүй, хөнөөлдөн тэмцэлдэж, олонны эрэгт дөнгөндөө шатаж явсан. Сэр. Агуй хүсэл намайг элд мэт хурцлуулж байна. Чамд би харц дээгүүр алхах хувь тавилан авчирч өгсөн. Сэр. Хүлцэнгүй дорой байдал чамайг хамх уул мэт татааж, салхи мэт туун одох мэт санагдав уу? Охин минь, сэр. Хатан Мандухай чиний насан дээр хоо хууяг агсаж хамаг Монголыг дахин нэгтгэхээр мордсон түүхтэй. Их болсон газар дэлхийд түүнийг намсхийн тулж босгосон домогтой. Сэр. Сэр. Дугаар зууны түүхийг бичиж эхлүүлсэн монгол ноёд халуун зүрхээ бусдын гарт атгуулсан ч шантарч няцаагүй. Ялж ялагдахын дэнсэд унаж босож тэмцэхдээ ч ямагт туурах тусгаар оршсон холч ухааныг санагтун. Сэр. Эдрээд түүхийн нугачаанд эсэргүүгэгдэх дөнгөнд дөрлүүлсэн дөрвөн том монголчууд ирээдүй цагийн биднийг Мандан Бадран гэдэгт итгэлээ алдаагүй. Бидний түүхийг бичиж эхлүүлсэний төлөө тэд анир чимээгүй үүл мэт сарниж одоцгоосон юм. Сэр. Өвгдийн сүнсийг амирлуулах үүрэг хүлээсэн аавчны талбайд цэл залуухан насандаа амьд бодгалийн туйлын хүсэл тусгаар тогтнол илчлээд цагийн шуурганд төрийн алтан хэлхээг тастуулалгүй эрх чөлөөт хүмүүнлэг нийгмийг энхийн замаар цогцлоосон юм аа. Сэр. Цадиг түүхт гүрэн Монголынхон цаашдын ирээдүйг бүх халан мандуулцгаая. Аюулхай цээжинд эгнэгтэл ухшаастай эх орныхоо алтан соёмбот далбааг ашид мандуулан бадраацгаая. 90 цагийн хөгжлийн зам дээр тойлон хүрч эцгийн голомтоо сахин хамгаалцгаая. Сэрэгтун миний Монгол, чи бидний түүхээ бичих цаг иржээ. Эрхний бүр шиг мөлийж мохсон итгэл зоригоосаа 90 зууныг өөрсдөөрөө овоглуулан шинэ түүхийг бүтээ. Нүүдлийн шувуу шиг одох хүстэйгээ жорих нүүдэлчин Монгол төрсөн чинь учиртай. Эцэг өвгдийн маань захиж үлдээсэн Монгол энэ миний, чиний, таны бид бүгдийг шинэ түүхийг бичих эх хорон. Эргээсээ халих үерийн ус мэт цаг хугацаа эргээд хэзээ ч буцаж ирэхгүй сэрж бос ярих биш хийдэг 90 зуунд явах биш цуглах цаг ирсэн нь хань чи.